сүүлийн үед бас амжилт байгаа. За энэ жилийн үед бид нэр олон улсын өсвөрийн хүүхдүүд, залуучууд насан туршид маань 5 олон улсын дивизэн дээр 4 медаль авсан. Тэгээ хамгийн анх Орсын бүх Орсын аварга шалгуулалт дивизэн өсвөрийн хүүхдүүд маань хүрэл медаль авахд ирсэн. Амстердамд болсон World United Game-ийн тэмцээнээс 16 насны өсвөрийн шишээ маань хүрэл медаль авсан. Тэгээ сая оюутны Ази аварга шалгуулалт тэмцээнд мөнгөн медаль авсан. Тэгээ сая хамгийн сүүлд болох одоо Монгол 6 дахь удаагийн оюутан залуучуудын Аз тэмцээний аварга шалгуулалт тэмцээнд өмнө нь 2 удаа оролцоод хүрэл медаль авсан. Энэ жил аварга авсан том зорилго тавиад Монгол хүмүүс маань аварга авсан. Тэгээд тэр тэмцээн маань дуусаад 5 өдрийн дараа Азийн шилдэг 16 баг болсон. Эхний Азийн наадамд очиж бас мөнгөн медаль аваад бас нэлээд энэ жил амжилттай байна. Таны хүлээж авсан бас нэг сагсчд болон нэг багийн спортынхоос маш их баярлалаа. Тэгээд таны жилийн өмнө гаргасан нөгөө багийн спортыг хөгжүүлэх маш том дэмжиж ажиллаж байгаа маш их баярлалаа. Тэгээд манай бас багийн спортынхан бид нэр монголчууд багаараа хамтдаа ажиллах үндэс суур олон улс төвлөлд бол одоо ажиллаа. Ямар ч байсан нөгөө багийн спорт маань маш сайн зүтгэж хичээж байгаа. Сая сүүлийн тэмцээн хэдэн орон ордгийн Азийн оюутны аварга? Сүүлийн тэмцээн 7 орон болсон. 7 орон. За. Хаан хорхоо. Хятад, Солонгос, Тайван, Казахстан, Хонконг, Макао, Монгол. Бандаа нөгөө нэгдүгээр багууд нь юу гэдэг чинь? Тайваны баг бол бүр нөгөө Америкийн нэгдсэн улсад нөгөө NBA-д ажилтдаг тасгалж байгаа. Дараа жил дэлхийн оюутны залуучуудын университет наадамд ороод Америк NBA-д ажилтдаг коучтой баг өрсөн. Тэгээд тийм 50 ер нь Филиппин маань Аз гэм дэлхийн анх дүүрт орсон хамгийн шилдэг багт ирсэн. Тэгээд яваадсан тарианы хам багт бидээд аврагын төлөө хажаад. За, нууц нь юу байв? Тэгээд ийм сайн тоолсны багаараа нэгтэр чадсан. Тэгээд манай сагсуу багийн спорт одоо хөлөг маань гэсэн бас ажил хийгээд бас энэ амжилт маань саяхан өнөөдрөө шууд хийгээгүй. Тэгээд бид нэг 12 жилийн өмнөөс бас ингээл одоо яваалгаа. Тэгээ үр дүн маань бол ер нь сая гарлаа. Тэгээд манай энэ залуус маань бас бас гадаадад бас бид нэг яг хоо 12 жил болохдоо бид нэр бас нэг өөрсдийнхөө цэвэр яг менежментээр цэвэр бид нэр явж байгаа. Тэгээ ямар ч байсан хүмүүс бас нэг ийм юм аар тусалсангүй, энэ тусалсангүй, уус тусалсангүй гэдэг. Бид 12 жил болохдоо манай байгууллага нэгч төвөрг одоо спортын салбараас өөрсдөөсөө дэмжиж үзээгүй сагсан бүмгийн спорт. Тэгээ өөрөө өөртөө руу зүүн менежмент байгаад яг дэлхийн жишг одоо ямар үед яг тэднийхэн дагуу яваад одоо ингээд хүнээс хараад бишээр л явсан. Тэгээд Америкээс бас их олон легионерууд жилд одоо сүүлийн 3 жилд NBA тоглож исэн 3 тоглогч NBA-гийн доотлын NCAA-гээ тоглодог нийт 45 легионер тамирчныг 3 жилийн турш авчирсан. Тэгэхээр тэр легионерууд маань бас сайн л. Тэр энэ бол ерөөхдөө Ахмад дэц үеэс эхэлж ирсэн. Бухан тийм оюутны авраг легионер орд юм уу? Цэвэр монголчууд тоглоно юм. Тийм ер нь цэвэр монгол баг. Энэ оюутны университет дэлхийн наадамд бол бас орж байгаа. Бусад орнууд бол ер нь бол одоо дандаа легионер тавцсан. Тэгээ энд бол сая бол ерөөхдөө Азийн авгатаа бол легионер авчирсангөө. Тэгээд бол ер нь бол легионер Азийн бүх улсууд ч гэсэн ер нь бол бүгд Легионер гадны иргэншил өгч одоо тоглож байна. Та гэсэн тэр юм яг нь монголчууд бас багийн спортод хөлбөмбөг сагсан бөмбөг олимпиад спортын бол маш хэрэгтэй санагдсан. Энд нэг нэмэт хэлэхэд би 2014 он Тайванд болох энэ залуучуудын тэмцээг ахалж оролцсон. А энэ залуучууд маань бол 18-аас 24 насны залуучууд байхгүй яг оюутны насны. Тэгээд Тайванд очиход бид нэр хятад Тайвань, Монгол, Макао гэсэн нэг цаанд яваад тэгээд манайх хятадын багт хожигдоод Тайваны багийг хожоод тэгээд гурван биенээр тойроод тэгээд бөмбөг тоолсон чинь манайх одоо тал бөмбөгөөр одоо пенал үлдчих чадахгүй харамссан байхгүй. Тэгээд би үл энэ тэмцээнийг Монголд авчирмаар юм байна. Энэ том сайхан ирээдүй болсон залуучуудыг оюун санаа том хөрөнгө оруулъя. Багаараа ажиллах чадварыг яллыгээ. Бид нэр ингээи 2 жил гарав энэ манай сайхан залуучууд нэгдэж бэлтгэл сургуулгаад манай тулгаа бол маш сайн дасгалж явлаа. Тэгээ энэ дээр их хөрлийн гишүү эрдэнэ ажилласан оюутны албаны гавьяат одоо дасгалжуулах чаргал сайхан доктор тагаад одоо Монголын сагсан бөмбөгийн холбоо, үндэсний сагсан холбоо бүгд дэрэгээр ярьж яагаад энэ тэмцээнийг Монгол тэгээд 5-3 хайцагаар Монгол явуулах эхийг аваад тэгээд энэ чинь нутгийн дэвжээ эвэх баг бас энэ хөөгтүүдийнхэн одоо энэ бие биелдэр
энэ соёл хүмүүжил том хөрөнгө оруулалтыг энэ өөрөө чинь гарсан багийн спортыг дэмжсэн зарилгыг бас одоо амьдралд ойрхон болгоё гэсэн ийм зорилго тавиад тэгээ нутгийн дэмжиж хэвэл миний энэ сайхан залуучууд үнэхээр алдаа багтаа тэгсээ тоглож явсан. Энийг явал манай үндэсний олон нийтийн телевизийнхэн бол орон даяар шууд нэвтрүүлж ийм том сайхан оюуны хөрөнгө оруулалт хийчээ. Тэгээ багаараа алтан медаль авчаад өөртөө шуулцж байгаадаа их өмгшижил байдаа. За, за баярлалаа. Социализмын үеэр нь хамгийн өн дээр одоо төвшин хамгийн сайн амжилт нь юу байсан бэ манай баг дээр? Гэхдээ тэр социализм үндэсчээс олон гадаадын багуудтай нэг гар зүйл 75 онд энд нэг ахトゥ айрын дэспертка гэж болж байна. А за. Тэр л одоо манад хамгийн том тэмцээн болж байна. Тэгээ яг зүгээр өнгөрсөн уулзалт бол яг ингээд чит мэд ирэхүү эрхсээр хэрэгтэй мэхшээтэйгээд нэг яг төрчин 2 жилдээ 3 жилдээ ганц удаан тэр тэмэрхүүл. Тэр үеийнхээс ер нь саксны одоо энэ спортын хөгжил бол хамаагүй өөр болсон биз тийм ээ. Тэр үед чинь бол яг бол өндөр усууч бас цөөхөн байсан. Цөөхөн байсан. Цөөхөн байсан. Тэгээд нөгөө байнгын тогтмол бэлтгэл байхгүй. Яваа нэг тэмцээн улсын аврагт нэг сар бэлтгэл хийдэг, байрладаг оролцдог. А одоо бол энэ чинь нөгөө нэг клубын системд ороо багууд энэ бас нэг хөрөнгөтэй мөнгөтэй улсууд ивент тэтгээд нөгөө бүхэн жилийн өмнө тэмцээн уралдаанч олон болцсон. Тэгээд бэлтгэл сургалт бас тийм их өөр болоо дээр нь үшин одоо манай мэдээлэл аявих их болсон л да. Одоо энэ бэ, Европын авраг, дэлхийн авраг, олимпийн тоглолтууд бүгд тэрэг гардаг. Тэгэхээр хүүхдүүд ч асар мэдээлэл аваад. Тийм. Ийм сургуулиудад багийн спортын юм сагс одоо заадаг үрдэг нь хэр явж байна. Энэ тэмрийн заал бол байгаа бах. Тэнд одоо гол тоглолтын спортчин дээр үе сагс болох хоёр байсан шүү дээ, тийм. Яг энэ үндэр нэг энэ хэвээр байгаа үү? Тийм. Хэвээр одоо тэр ганцхан секц мөнгө байхгүй болох гэх нэг багш нар ажиллах байл. Аа нэг сургуулиуд тийм байдаг секц үү? Хоочин ч нэг вакцинац нэг секс дуулах явуулаа гэдэг нэг мөнгө өгдөг гэсэн чинь цаа. Одоо тэр нь байхгүй болох тэр нөгөө сургуулиудаа нэг хэсэг заал өгдөг болсон юмсан. Одоо бас нэг гайг болсон юм шиг байна. Тэгтэл нэрийн урамшуул. Гэрээтэй гэрээтэй тэлээ. Гэрээтэй байгууллагууд нөгөө заал өгсдөг болох тэр. Өөртөө сургуульд тэгээ тааруу. Одоо 10 жил ялангуяа хүүхдүүдд бол таарал болчих. Өдөө орон нутг энэ манай хотод байгаа ихтэй сургуулийнх нь ямар байдаг? Гайгүй юу. Одоо эндээс нөгөө энэ оюутны багч нь тэр сургуулиудаас оролцож ажил шигшж авдаг юм уу яадаг юм? Тий, ер нь бол дээд сургуулиуд бол ерөнхийдөө одоо их сургууль, шүтээс юунод одоо Батлан амгаар сургууль, улсын эдийн сургуулийн төр бол өөрснөө секц мэксигээ тэмцээнд дагуулнд ороод байгаа. За, хоёрын дээд сургуулиуд ч бас байна. Ер нь бол одоо их суурь нь бол манай төр бол одоо Монголд бол оюутны л тийм дэлгэрчээд байгаа юм л та. Оюутан ихтэй сургуулиа төссөн зүг байх л та бодвол тэгээд аймагуудын хоорондын өрсөлдөө тэр бас нэг 51-ийн дисэл явуулах гэдэг юм. 331 суманд сүрийн 16 насны хүүхдүүдэд хийцээ явуулаад суураас эхлээд тэгээд энэ олон хотод байгаа цэцэрлэгүүд дээрээс эхлэх юм бол спорт мод 5-6 наснаас эхэлчихэд байгаа. Тэгээд ер нь бол та нэг хөгжил гэдэг бидний зүгээр бодол бас яг оруулах бас бодож байгаа юм. Гэхдээ та нэг 26 жилийн өмнө нэг одоо бас хамтдаа нэг энэ одоо нийгмийн өөрчлөлттэй байдлаа спортын салбар нь 26 жилийн дараа нөгөө яг л салбартаа хэвээр байгаад байдаг. Сая ардчилсан солонгосын шигшээг 4 жилийн өмнө Гонжууд манайх шигшээ оны 30 оноогоор очиж ирсэн. Сая яг энэ бид нэр сорилт болоод Монгол спортын дүү ордон тоглоход манай залуучуудын энэ баг маань ардчилсан солонгосын үндэсний шигшээ 40 оноогоор очиж байгаа хөөх 38 оноогоор. Тэгэхээр юу юм бэ гэхээр энэ нөгөө спортын тухай хууль нь л жоохон нэг сул тавиад нөгөө нэг одоо дэлхийд дээр нөгөө хуульчилсан хүний наймаг чи хүний зарж ашиг олдог чи спорт. Тэгэхээр энэ спортын шинжилгээ системийн өөрчлөлт хийх юм бол одоо бол нэг секц орлоо, сургууль ингээд дэмжлэх гэснээс илүү системийн өөрчлөлт хийгээд нөгөө манай дэд үе маань хоёр нийгмиг үүсгэн мундаг гэж ярьдагтай. Одоо бол спорт мөн социализм орол яваад байдаг. Тэгэхээр энэний том хуулийн өөрчлөлт хийх тал дээр та анхаарал бид бүгд бас нэг хүний зарж ашиг олохоо үгүй юм аа гэхэд энэ майк шортыг хүртэл танд ингээд дуусгаж байгаа гэх юм. Тэгэхээр энэ жилээс нутаг усаараа ховдын сагсан бөмбөг, харангаас сагсан бөмбөг гэдэг энэ жилээс 21 аймгийн лиг хийж байгаа. Тэгэхээр нэг ямар ч үйлсэн одоо нэг улс муумаа нэг олимпиад оруулахад та бас нэг маш их дэмждэг шүү дээ. 8.9 мөнгө төгрөгийн зардал гарч байгаа. Бид нэр бол 12 жил болохдоо улсдаа татвараа төлөөд барыг 40-50. Тэгэхээр сагсан бөмбөгийн спорт бол одоо хамарч байгаа монголчуудын бүх залуус тоглож байгаа хөлбөмбөг сагсан бөмбөг.
Тэгэхээр энийг бас нэг харж үзээд төсвийнхөө тэр гарч байгаа төсвийн нэг 5% байхгүй бид нэг 2019 оны хятадд дэлхийн аврагч орж боломжтой. Тэгэхээр энэ бүгдийг бол спортч нь одоо боловсролын ам дээр байна уу? Боловсролын ам. Тий. Аа. Тэр ер нь бол хуулийн чинь тэр саяхан хэлсэн юм тэр спортын хууль тэр юм дээр одоо өөрчлөлт оруулмаар ийм юмнууд саналуудаа гаргаад та нар оруул одоо бичээд ингээд өгвөл бас зүгээр шүү дээ. Ер нь тэгээд аливаа байгуул одоо бид нар чинь уулзаж юмаа танилцуулж явах хэрэгтэй. Зүгээр өнөөдрийн бас нэг уулзаж байгаа. За ерөнхийлөгч уулзлаа. Одоо нэг спортын хариуцсан сайд нь уулздаг. Тэр байгуулга нь уулздаг. Гишүүдтэйгээ ажилдаг. Иймэрхүү маягаар л явж ажил асуудал шийдэгдэж штт. Манайд ч одоо тэгэл хууль тамирчин гэл инхээр нэг бөхсүр мор гуруйхан хойноос л яваад байдаг. Тэр бусад юм хаяад байгаа. Тийм учраас бид нар энэ багийн спорт сакс сүлэнбэг гэл волейбол гэдэг ихэд дэмжих гээд оролдоод байгаа юм. Тэгээд энэ санаачлагыг мэдээж одоо төрөөс хамгийн дээрээс эхэлж гарах ёстой гэж би хувьдаа бодож байгаа. Тэгээд тал талаасаа л явъя. Тэгээд та бүхэн тийм тодорхой саналууд байгаад үнэхээр тэр нь одоо ажилдаг тустай байх юм бол тэн дээр дэмжлэг үзүүлэх бэлэн байна. Тэгээд манай зөвлөх энэ Ганбаатар суулжээл хуулийн төсөл бусад санаа. За нэг хуулийн төсөл хийгээл манайхаа санаа амарчаад байдгийн зүгээр. Яг тэр хуулийн төсөл нь үнэхээр тэр өөрчлөлт нь одоо тэр амьдралд юм авчирдаг л тийм л байх ёстой шүү дээ. Тэр одоо гадна дотн нь үнэхээр сайн тоглодог байдаг улсыг зарим спортын төрлөөр авчирээ. Бас иргэн мэрэгэн болгоё дэмжиж гэдэг юм уу. Тэгэл энэ хөлөөмөг энэ тэрийг харж байхад одоо тэгэл нэг тамирчин аваад түүнийхээ энэ аюугаа зараал тэгэл ерөөсө тэрнийхээ зарсан мөнгө эргүүлж болоо гэдэг дахин нуглаад ингээл яваад байгаа шүү. Мэдээж манай зах зээл энэ тэр хэцүү л байдаг баг. Гэхдээ хэцүүгүй амьдралын салбар гэж хаанч байхгүй. Тийм учраас та нар бол зориг тавиал тууштай ажиллахад бол амжилтанд хүрэх байх л гэж би бодож байгаа юм. А тэр хүүхдүүдийн бид нар нөгөө биеийн тамирын заалын хөлбөмбөг гээл хүүхдүүдийн дунд явуулаад дуулиан гээл ингээл хийгээд байгаа. Яг тэрнтэй адилхан бас тийм байж болох байх л та. Дунд сургуулийн хүүхдүүд. За бүр одоо цэсэрлэгээс нь эхэлдэг юм аа гэхэд одоо тэнд бол хэцүү байх. Дунд сургуулиас нь эхлээл тэр 1 2 дугаар анги одоо тэрнээс нь ахуулаад тэр хүүхдүүд нь ингээд нас насныхаа ангиллаар оролцдог. Тэгээд ийм л хөдөлгөөн өрнүүлвэл эхэл одоо зөв болох байх л гэж бодож байгаа. Үнэхээр энэ спортод элегтэй ингэж явсан улсуудын нуруун дээрлийн одоо бүх юм чи явж байгаа шүү дээ. Тэгээд энэ элегтэй тэр аж ахуй нэгжүүдийг бид нар бол дэмжиж явах хэрэгтэй. Энэ элегтэй ингэж явдаг одоо улс төр нийгмийн зүтгэлтэн энэ бүх улсуудыг л дэмжих хэрэгтэй. Тийм л бодол байна. Тэгээд тэр үднээс ингэж өнөөдөр бас ажлын дунд дур тав хүнтэй уулзъя гэж ингэж бодсон. Би тэгээд энэ спортын улсуудад бол одоо атархаж явдаг хүн. Энэ нь бол цагаан атарах юм да одоо. Дуртай юмаа хийгээд тоглоод ингэж явах ч одоо хамгийн сайхан мэт. Сакс тоглох үед дуртай тэгээд саксаа тоглоод яваад байдаг. Үнэхээр одоо сайн тоглож тэр олон дуртай олон сая хүмүүсээс ялгарх гэдэг хамгийн хэцүү л байх л да. Гэхдээ дуртай юмаа хийгээд тоглоод хүнд итгэл хүлээгээд тэгээд ингэж явна гэдэг бол үнэхээр одоо гайхалтай. Та нар бол тийм ховор одоо хөв зээ тацтал улсууд юм даа л гэж ингэж бодож байгаа шүү дээ. Тэгээд ийм одоо спортыг ялангуяа энэ багаар ажилдаг монголчууд багийн спортод амжилт гаргаж чадахгүй энэ гэдэг тэр яриа бол худлаа л да. Худлаа яриа байх. Тэгээд очиод үнэхээр нэг баг болоод ингэж зүтгэхэд бол бид нар амжилт гаргаж байгаа. Тэгээд энэ бүгд найрамд хятад улс энэ одоо тоглож байгаа тэр Казахстан, Тайвань гэдэг тэдний энэ чинь юу ямар хүлээ тийм ээ. А тэгэхэд монгол ямар хүлээ. Тэгэхээр Монгол бол энэ дотроос бол би боддгийн зүгээр зохион байгуулалтаараа бид ялгарх хэвчээ. Мэтэж Монгол хүн гэдэг бол бид нар бол онцлог гэж би бол хувьдээ итгэдэг. Үнэхээр одоо зориг тавиад ингэж явах юм бол бид нар бол хинээс ч дутахгүй л гэж боддог. Тэгэл хамгийн гол нь зохион байгуулалт, сахилга. Тэг үнэхээр тэр багийн одоо багаараа ажилдаг, багаараа өрсөлддөг, бивинийгээ дэмждэг тэр чадвар бол юмд хөрөх болол гэж найдаж байгаа. Тэгээ та бүхнийгээ дэмжиж ажилнаа, хамтарч ажилнаа. Одоо ингээд их баярлалаа. Ингээд бүгд нь одоо баяр хүргье. Тэгээд гараад нэг зураг авахуулаад ингээд танд бас баярлалаа. Таны хажууд байдаг энэ Ганбаатар бол Монголын хөлбөмбөгийн ерөнхийлөгчийн маш их ажиллаж байгаа багийн спортын хөлбөмбөгийн их баяр. Бас өнөр баяр Монголын сагсан бөмбөгийн гишүүнээр ажилладаг. Энэ сайхан хоёр туслах чинь биднэрт их тус болж биднэрт бас анхаарал тавьдаг шүү. Энийг бас хэлхэн зүйтэй гэж бодож чинь дуугаа гаргачихлаа. Тэгээд дээрэс нь бид нар бас яг ингэ сагсны одоо их тийм сайхан заалууд ус үйл үйл баригдаж гэнэ л гэж байгаа. Бид нар ер нь энэнийг л одоо аль болохоор л олжруулъя л гэж боддог. Миний бас нэг байнга ярьж өгдөг юм бол гадна дотны боломжтой улсууд янз бүрийн спортын холбоо бид нар бас л боломжийн зарим тийм улсуудтай уулзч ил явдгийн.
Тэгээд ер нь улсаас хэрэгжүүлэхийн төсөлд ч гэсэн ингээд нэг оруулах юмсан нэг ийм сайхан хүмүүс нь өвлзөнгүү бас бид нар чинь нэг зовлон байна одоо өвөлтөө хавартаа ялангуяа гадаа тоглодог спортод бол хүнд шүүдээ. Тэгэхээр иймэрхүү нөгөө дээд бүтцэл бий болгохт нь улсын зүгээс зөвхөн одоо төсвөөс мөнгө оруулах биш тэнд нь байгаа хүмүүс өөрийнхөө нэр нүдээ янз бүрийн юмараа нөлөөлөд ингээд тэр одоо дээд бүтцийг л олон болгох тал дээр л бид нар бол анхаарч ажиллах ёстой гэж бодоод байгаа. Тэгээд энэ чиглэл бас явж байгаа юм байгаа. Нэгэнт одоо бий болоогүй юмны тухай нэг сайхан юм яриад яах вэ? Юм бий болоод гарсны дараа үрдөнгөө ярих бол сайхан байдаг л да. Тийм л бодолтой байна. Энэ нөгөө аврагч нөгөө хүмүүсийн боловдод яасан. Манай сайхны нэг уулзалт нөгөө төрүүлсэн баг тороо авдаг. Тороо авдаг. За танд ингэ. За их баяр л да. За хадгалж явна. Макиг таны дөрөвний амьттай. За за. Энэ ч одоо нактуал дээд болсон. Сайхан уу Майкл. Таны гоцлон. Манай багийн одоо дөрөвний амьрын тавч одоо дөрөвний амьрын тавч. За. Манай багийн гишүүн боллоо. За. Бүгд гараас гараа. За. За сайхан. Манай багийн 12 гишүүний гар үсэг байгаа. Одоо залуучуудаа. Дээрэс нь Азийн наадамд бас дөрөв дөрөв тавч.